За. Мөнгөний бодлого бол санхүүгийн тодортой байдлыг хангах эхэлж хүчтэй юм хэрэгсэл дээ. Тэг өнөөдөр ингээд миний бодлого ярьж байгаа төсвийн бодлоготойгоо за одоо дээрээс нь хөрөнгийн захын бодлогууд бол хамт уялдаж ингэж явах хэрэгтэй юм байна. Тэгээд мөнгөний бодлого гэхээр Монгол банкны одоо үүрэг ингэж л одоо хүмүүс ойлгоод байгаа. Яг бодлогын хүүгээр насааш нь болгочиход тэгээд яваад байвал яваалах байх л та. Гэтэ эцсийн үр дүн одоо төсөвтэйгээ уялдаж одоо төрийн бодлогоотой уялдаж явж байгаа энэ мөнгөний бодлого үр дүнгээ өгөх юм учиртай гэж ингэж ойлгодог. Өнөөдөр Монголын Монгол зээлийн хүү одоо дундаас доош орлого та одоо ергэл ядуу орнуудынхаас 5%, одоо газ намхан далайн орнуудаас 10% энэ төр байгаа. Тэгээд энэ өнгөрсөн одоо 28 жилийн хугацаанд арчил зах зээлийн нийгэмжилсэн 28 жилийн хугацаанд энэ банкны салбар төрийн зохицуулалт, төрийн бодлого гэдэг юм болоо байдгүй. Бүгдийг нь урсгалаар хийсэн. Өөрөөр хэлбэл нөгөө шугуун дүрм үүсэлж, шугуун дүрм гэдэг нь бол юу гэхээр нөгөө чадлтаан чадлгүйгээ барьж иддэг. Маш их олон банк байгуулагдаад өнөөдөр шигшигдэж яваад нэг 12 банк үлдсэн байгаа. Тэгээ яг одоо ингээд тооцоод үзэхээр банкны одоо тэр байгуулсан улсууд бас буруу байхгүй байна. Төрийн бодлого бол байхгүй байсан даа л холбоотой гэж. Бивнээсээ уралдаж хадгаламжийн хүүг одоо өндөр хүү таавсан. Хамгийн гол асуудал эндээс болоод энэ зээлийн хүү бүрдүүлж байгаа энэ санхүүжилтийн гол хэсэг болсон энэ хадгаламжийн хүү бол өндөр байгаатай холбоотой. Ийм л байна. Нийт хадгаламжийн одоо ихэнх хувь нь бол цөөхөн гэдэг хүн хамаардаг. Банкнда их онцгой эрхтэй. Доллар жилтийг одоо гардаж хийж байгаа. Ийм л одоо үзэгдэл Монголд болов явж байгаа нь бол нухц биш юм аа. Энийг одоо бид хэлхэн зүйтэй гэж ингэж үзэж байна. Зээлийн хүү бууруулах стратегийг баталж өгсөн, батлсан. Санхүүгийн тогтолцоо байдлын зөвлөс батлсан юм байна лээ. Одоо ажлын төлөвлөгөө гарах хэрэгтэй. Энэ ажлын төлөвлөгөө бол бид нар бас сонирхож байна. Юу хийх ёстой юм, яах ёстой юм. Энийг эдийн засгийн байнгын орон дээр энэ ажлын төлөвлөгөөг нь авч үзэх зүйтэй гэсэн ийм саналтай байна. За өөрийн хөрөнгийг нэмэх асуудал бол маш чухал. Олон улсын валютын зантаа тохирсон одоо бас нэг асуудлуудын нэг. Банкыг дахин санхүүжүүлэх хууль үүсгэж эхэлсэн. За энэ одоо хууль маань одоо энэний үр дүн өөрөөр хэлбэл өөрийн хөрөнгөө нэмж чадахгүй банкуд бол дахин санхүүжилтийг хийхээс өөр аргагүй гэсэн ийм санааг би хэлэх гэж байна. За тэр чанаргүй активийн стратегийн баримт бичгүүдийг боловсруулсан байгаа. За энэний одоо тэр үйлчлэх хүрээ үр ашгийн нэмэгдүүлэх чиглэлд одоо та бүгд бас сайн ажиллах шаардлагатай хууль гарах ёстой гэсэн юм ойлголттой байгаа. За зээлийн хүү гэдэг бол эдийн засгийн халууны шилээ. Өнөөдөр одоо ийм өндөр байгаа зээлийн хүү бол юу гэхээр манай эдийн засаг бол маш хүндээр халуунтай байна гэсэн. За энэ бол сүүлийн үед буурч байгаа гэдэг нь халууны хэмжээ нь бол буурч байгаа гэж ингэж ойлгох ёстой юм байна. За энэ мөнгөний бодлогын хэрэгжил зээлийн хүү буурахад банкны бас салбар юм. Ялангуяа санхүүгийн зах зээлийг одоо нэг бүрэлдэхүүн хэсэг босгох одоо хөрөнгийн зах зээлийн хөвж маш их шахал. Одоо өнөөдөр нийт эдийн засгийн хэдэн хувийн жимд 2-3% нь одоо энэ хөрөнгийн зах зээл эзэлдэг юм аагүй юу. За яг ийм эдийн засгийн бүтцтэй байж байгаа бид нар бол цаашдаа энэ мөнгөний бодлогыг хичнээн зөв явуулаад эдийн засаг сэрэхгүй гэдэг нь ойлгомжтой. Ийм учраас манай эдийн засгийн байнгын хороондор энэ салбарын шинчиллийг одоо хийх энэ салбарт одоо юу хэрэгтэй байгаа юм яах юм энийг юмыг маш тодорхой болгохгүй бол хичнээн зөв төсвийн бодлого хичнээн зөв мөнгөний бодол байгаад ямар ч нэмэр байхгүй. Энэ одоо хөрөнгийн зах зээл гэдэг чинь одоо бодит эдийн засгийн тусгал гэж ингэж үздэг. Ийм учраас манай эдийн засаг бол одоо ямар байж байгаа нь энэ хөрөнгийн захын байдлыг хөгжлөөс бол харагч болохоор байгаа. За доллар жилтээр анхаарахгүй бол болохгүй. Өнөөдөр одоо доллар жилт Монгол төгрөгөөр хийхдэг төлбөр Монгол төгрөгөөр байршиж байгаа хадгаламж доллар болоод байгаа нь нууц үшээ. Дараагийн асуудал энэ мөнгөний урсгал. Монгол урсгал гэж байдаг юм бол Монгол улсаас гаралтай энэ бараа бүтээгдэхүүний доллар хэд бүтээгдэхүүний үнэ хэдэн Монголд орж иж Монголд одоо эргэлдэж байна. Монголд орж ирээд тэр дахин хуваарлтуудын хийгдэг ийм одоо эргэцэн орчин гин валютын зохицуулалтын хуулиараа одоо хийж өгөх ийм шаардлага бол үүсэж байна гэдгийг одоо хэлхийг хүсэж байна. За тэр алтан дээр монопол тогтоох чиглэлээр одоо сая жавхлан гишүүний саналтаа бол нэг одоо байна.
Ганбатар гэж шүү гээлээ.